Тэр өдөр бороо аимшигтай орж байсан юм. Би найзуудаагаа гэртээ дуудсан. Мөн хоёр нохоо маань гэрт байв. Бороо улмал хүчтэй орно. Бид пицца захиалгаар тохиролцоод пиццаны газар захиалга өглөө. Бид аимшигын кино үзэж байх зуур пиццач ирлээ. Найз маань пицца авахаар явсан. Тэр дурангаар харахад нэгэн хүн зогсож байв. Хаалгаа онгойлгоод пиццагаа аваад төлбөрөө төлөх хүртэл тэр нэг ч үг хэлсэнгүй. Харин маш аимшигтай нэмсэглэл нүүрэнд нь тодров. Найз маань бушуухан хаалгаа хаасан ч өнөөх инээмсэглсэн дүр зураг түүний нүдэнд тодорсоор байв. Ингээд бид пиццагаа идэж дуусгаад орой болсон байлаа. Бид унтахаар бэлдэж, ор хөнжлөөн засаж, хоорондоо юм ярьсаар нэг мэтгэд унтжээ. Яг унтаж байтал шөнө дунд найз минь намайг сэрээлээ. Тэр их л айсан харагдсан бүгд юу болсон бэ гэж асуухад тэр цонх руу залаа. Бид хоёр цонх руу хартал нэгэн гар үцэгдлээ. Тэр өнөөх пицца хүргэгч залуу байсан юм. Би бушуухан шиг босч очоод цонхоор харахад тэр өнөөх аимшигтай нэмсгэлээрээ над руу гарсан. Би тэр үед айснаасаа болоод хөдөлж чадахгүй байлаа. Ингээд би бусад найзуудаагаа хурдхан шиг сэрээж хамаг чадлаараа дуудлаа. Өнөөх хүн цонх цогсоор л байв. Тэр хүн яагаад энд байгааг, бас яагаад ийм зүйл хийгээд байгааг би ерөөсөө ойлгохгүй байлаа. Ингээд бид бүгд доош буугаад хаалгаа онгойлгоод харахад бороон дунд шавартай хөлийн мөр гарсан байлаа. Бид дараа нь цагдаа дуудсан боловч тэр эрэхтэйг цагдаа нар ерөөсөө олж чадаагүй юм. Би түүнийг дахин хизээ гарч ирэх болоо гэхээс үнэхээр их айв.